Зуны нарлаг сайхан өдрүүдэд бага насны хүүхдээ амрангаа сувлуулж бас хөгжүүлэх хүсэлтэй аав ээжүүдэд эмжирийн мод сувлалтай өдөр өнжүүлэхийг танилцуулж байна. Улсын тэргүүний гих тодтголтой эмжирийн мод өдөр өнжүүлэх нь 2014 оноос үйл ажиллагаагаа явуулж эхэлсэн ба арлын Япон орны өдөр өнжүүлэхийн системээр хөтөлбөрүүд нь явагддаг. Олон жилийн ажлын туршлагатай мэрэгжлийн бага ангийн багш нараар хамт олоноо бүрдүүлсэн эрүүл аюулгүй орчин нөхцөлтэй Монголдо цөөхөн байдаг өдөр өнжүүлэхийн нэг билээ. Тус эмжирийн мод өдөр өнжүүлэх нь сурагчдын зуны амралтанд зориулсан цоошин сувлалтай өдөр өнжүүлэх хөтөлбөрийг зарлаад байгуулахад татайна. Энэ хөтөлбөрийн гол зорилго нь бага насны хүүхдээ зуны цуслан сувлалт явуулах боломжгүй, хөдөө орон нутагт амраах боломжгүй. Хотод ажил албатай 4 наснаас дээш насны хүүхэдтэй аав ээжүүдэд өөрийн хүүхдээ агаар салхинд гаргаж сувлуулангаа хөгжүүлэх боломжийг олгоход оршиж байгаа юм. Сувлалтай өдөр өнжүүлэх нь хоцрогдол арилгах анги, зуны даалгавар хийх анги, бэлтгэл бүлэг гэсэн 3 ангитай ба чирэгжүүлэлт болон хөгжүүлэх гэсэн 2 хөтөлбөртэй. Чирэгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд өдөр өнжүүлэхийн хүүхдүүдэд хүүхдийн сувлалдаа наран шарлага, айргаар шавших, шар суу, хар цай, элсэн шарлага зэрэг ардын усан тоосон наран чирэгжүүлэлтийг хийснээр хүүхдэд хамгийн хэрэгцээтэй Д витаминыг байгалаас нь авах боломжийг олгож байна. Хөгжүүлэх хөтөлбөрийн хүрээнд шатар, зураг, хоол технологи, англи хэл, лего, STEM хөтөлбөр гэх мэт сургалтуудыг багтаасан давуу талтай. Жишээ нь хүүхдүүд хоол технологийн сургалтаар зөв хооллолтын талаар мэдлэг авч амьдралын арга ухаанд суралцаж зөвхөн болохныг хэлбэрээс гадна өөрсдийн хийсэн хоолоо идэж үзэх нь хөгжилтэй сонирхолтой байдаг. Мөн дэлхийн 60 оронд хэрэгжиж байгаа лего STEM хөтөлбөр нь хүүхдийн инженерчилсэн сэтгхүү хөгжүүлэх техник сонирхолтой болгох хамгийн сайн хөтөлбөр юм. Эцэст нь эхчүүд та бүхнийг өөрийн бяцхан үрсээ энэ бүх сургаалт сувлал амралт хосолсон хөтөлбөрийг хааж байхгүй хэм дүнээр хамруулах боломжийг эмжирийн мод өдөр өнжүүлэхийн сувлалтай өдөр өнжүүлэх хөтөлбөр олгож байгааг дуулгая. Бүртгүүлэх утас 99 3157 94 96 80 88. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэгийг эмчилдэг дагнсан эмнэлэг өгөөд эмчилгээнд орчин үеийн болон уламжилт ангаа ухааны хослуулын хэрэглэгээр давуу талтай эмнэлэг юм. Ингээд эрхэм үзэгч та бүхэндээ туяа амгалан эмнэлэг үйл ажиллагааг танилцуулж байна. Туяа амгалан эмнэлэг нь бөөр төрөө үйлчлэхэн өвчнийг эмчилдэг дагнсан эмнэлэг бөгөөд эмчилгээнд орчин үеийн ангаа ухаан болон уламжилт ангаа ухааны эмчилгээг хослуулан хэрэглэгээр давуу талтай юм. Манай эмнэлэг гадаад улсын олон жил ажилласан эмч нарыг онцгойлон үрж оншилгоо эмчилгээ хийлгэж байна. Монгол улсын хүн амын үржлийн ихэнхай буйг бөөрийн үржлээ эзэлж байна. Бөөрийн үржлийн үед ойрон шийх, жишээс шар өвтгөн үнэртэй нөрөө орчмоор өвдөх, хаван үүсэх, цусны даралтыг игсэх, амархан ядрах, уус унах гэх мэт шинж тэмдэгэ илэрнэ. Гол нь бага хэмжтэй цустай үүрэгтэй шээж байгаа үед хүний биед ямар нэгэн зовөр байдаггүй. Гэхдээ хэдэн жилийн дараа бөөрийн дутагтал орох аюултай. Энэ үед дул жишээх, шээс үлдэх, цайв орчмоор халуун оргожийг өндөрч өвдөх, шүн олон удаа шиг шинж тэмдгүүд илэрнэ. Манай туяа амгалан эмнэлгийн бөөр төрөлжихэн үйлчлийг уламжлалтай болон орчин үеийн анаа ухааны аргуудыг хослуулан үр дүнтэй эмчилж байна. Мөн төрөв булчирхан архаг үрсэл ба төрөв булчирхан томрлын үед ургамлын гаралтай лаг шулуун гизээр хийж эмчилгээний зориулалттай тусгай аппаратанд суулгаж эмчлэх аргыг эмчилгээндээ хэрэглээд үр дүнгээ өгөөд байгаа билээ. Одоо үзэгч та бүхэн харж байгаа энэхүү аппарат бол одоо эрэгтэй хүний төрөв булчирхан хурц үрсэл бол одоо томрлын үед ургамлын гаралтай лагыг хийгээд аман тусгай ургамлын хандаар утаснаар эмчилгээний үр дүн маш хурдтай гардаг аппарат байна. Манай эмнэлэг нь дотор, уролог, уламжилт эмчилгээ сэргээн засах лабораторийн эмчилгээнүүдийг тус хийж байна. Манай хаяг 10 дугаар хороолол, магнитрэд жатгуун түгээгүүрийн ард 59 дугаар байрны 3 дугаар давхарт. Холбоо барих утас 8889 90 82. Туяа амгалан эмнэлэг. I got a fauna in my grip, couple shorties in my bed today. Johnny take a hit. 140 One shot.
Амжилт компани нь 17 жилийн турш дотоодын зах зээлд Оросын албаны улсын Техноникл корпорацийн дээврийн материалуудыг аль бие усны эрхтэйгээр ханган нийлүүлж байна. Мөн 2016 оноос Оросын албаны улсын Техноникл корпорацийн дэвшилтэд шинэ технологийн барилгын ус тусгаарлах материалуулах полимер мембраныг Монгол дахь цорын ганц аль бие усны дистрибьютийн эрхтэйгээр барилгын салбарын хөгжлийн төлөө хамтдаа алхан хувь нэмрээ оруулж байна. Аливаа дэвшилтэд технологийн материалыг шинээр зах зээлд нийлүүлэх анхдагч байна гэдэг маш өндөр хариуцлагатай ажил байдаг. Дээврийн ажлын гүйцэтгэлийн чанар маш чухал байдаг учраас бид гүйцэтгэлийн явцад өндөр хяналт тавьж ажилладаг. Өнгөрсөн 2 жилийн хугацаанд 200 мянган метр квадрат гаруй дээврийн ажлыг хийж гүйцэтгсэн байна. Энэхүү материал нь евро стандартыг хангасан галын аюулгүй хасах 50 градус, нэмэх 60 градусын хэмт чанараа алддаггүй, үйлдвэрийн 50 жилийн эдлэгээтэй тээвэр болон ажлын гүйцэтгэлд хугацаа бага шаарддаг учраас эдийн засгийн хэмнэлттэй. Өнөөдрийн байдлаар континенталч дуудлын дээврийг хийж байна л да. Хуучин хар цаастай байсан. Хар цаасан дээр нь шууд хийж байгаа юм. Ямар тохиолдолд шууд хийх вэ гэхээр хар цаасны дор заавал бетон хүчилт байдаг байхгүй юу? Тэр бетонны маань бэхжилт сайн тохиолдолд манай полимер мембраныг шууд хийж болно. Шууд хийж байгаагийн давуу тал нь хуучин хар цаасыг хуулахгүй, хуучин бетоныг хуулахгүйгээр явж байгаа учраас эдийн засгийн хэмнэлт гарч байгаа юм. Цаг хугацааны хувьд маш хэмнэлттэй гарч байгаа. Одоо бид нар энд нэг 850 м квадрат дээврийг ердөөсөө нэг ажлын 4 хоног 5 хоногийн дотор тусгаж байгаа. Үндсэн дээвэр дээрээ бол автомат багажаар явж байгаа. Автомат багажаар зөрүүлэг хооронд нь гагнаж ирэх юм байна. Тийм ээ 550-аас дээш градусын хэмийн халуун багаараар үлээгээд гагнах юм. Тэгтэл босоо барпетнад босч байгаа хэсэг дээр яаж битүүмжлэх вэ? Энийг тодруулбал эхлээд ийм лист байгаа. 2 м 1 м-ийн харьцаатай 0.8 мм-ийн зузаантай зүгээр лист төмөр. Гэхдээ энэ маань зүгээр энгийн лист төмөр биш. ПВХ төмөр баггүй юу? ПВХ төмөр. Энэ мембранны бүтцтэй ойролцоо бүтцтэй гэсэн үг. Тийм учраас ягаад өөрийн энэ төмөрөн дээр энэ мембран маань гагнагдаж ойролцоо бүтцтэй учраас гагнагдаж байгаа байхгүй юу? Тэгэхээр тэр листнээсээ 5 см хөргөнтэйгээр хайчлаад барпетанд дагуулад ингээ бүтэн периметрээр нь цааш нь механикаар улдаар төмрөө тогтоочж. Дараа нь босоо хэсгүүдээ гагнахдаа энэ төмрөн дээр энэ маягаар одоо энэ маягаар ингээ гагнаа. Тэгэхээр нэг хууларч байгаа. Тийм. Ингэсэн дараа нь силикон шахах шүү дээ. Тэгэхэд энэ босоо ханаас урагш орж ирсэн ус хизээч энэ яраар орохгүй байхгүй. Ингэж битүүмжчих гэж. Ямар нэгэн цаваа ашиглаагүй. Ямар нэгэн наах тийм 3 дахь материал ашиглаагүй. Өөрийн өөртөө гагнаад өгч байгаа. Ингээд Тэгэхээр илүү батбуг болж байгаа. Энд чинь нэгэн бийт болчихж байгаа. Гагнагдаа. Техноникл корпорацийн полимер мембран нь өндөр чанарын хуунцаржуулсан ПВХ суурьтай, бэхлэлтийн дотоод полиэстер тортой, 3 давхар үед евро стандартын полимер ус тусгаарлагч мембран юм. Манайх одоо Time Tower барилгын суурийн ус тусгаарлалт хийж байна. За энэ барилгын суурийн ус тусгаарлалт маань одоо бэлтгэл бетон дээр шууд явагдаж байна. Хийж байгаа материал нь болохоор Оросын албаны улсын Технониклийн полимер мембран logic base гэдэг одоо барилгын суурь түнэл ашиглалтай дээвэр дээр ашигладаг юм полимер мембран байгаа. Энэ одоо материал нь одоо энэ даалт орчинд бол 100 орчим жилийн эдлэгээтэй барилгын суурийг маань одоо ус чигнээс хамгаална гэсэн үг. Бид зөвхөн бараа материал нийлүүлээд зогссонгүй. Түүнийг хэрхэн сорилуулах, ашиглалтын явцад юуг анхаарах, тухайн онол дадлагын хосолсон сургалтыг жил бүр зохион байгуулж ажилладаг тул хэрэглэгчид, захиалагч нар маань дээврийн талаар илүү мэдлэгтэй болж хуурам мэхлэх зэрэг эрсдлээс өөрийгөө хамгаалж чадаж байгаа юм а. Одоо та бүхэн Амжилт компани хаягийг дуулгая. Улсын драм эрдэмтэн театрын зүүн талд байрлах бизнес тааврын 5 давхар 504 тод харилцах утасны дугаар 9911 56 13 99 56 13 95 56 13. Танай гэр бүлийн маргалтахад хэн дийлдэг вэ? Сонсох дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аврах шалралт тэмцээнд аль улс төрөл хийж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнгө юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? 100. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танай гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танай нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгос хол. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Нөгөө сайлхилуу шуурганы нэртэй тоосрогч юу лээ? Мэдээж торнадо.
Мэдээж торнадо. Tornado. Бүх төрлийн цахилгаан бараа аваад торнадо тосрогч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. Дэлхийн ертөнц глобалчлагдахын хэрээр гадаад харилцаа улам бүр нээлттэй болж аялал, бизнес, сургалт, ажил хэргийн зорилгоор гадаадд зорчих эрэлт хэрэгцээ өдрөөс өдөрт өсөн нэмэгдэж байгаатай холбогдуулан 2009 онд United Express компани нь аялал жуулчлалын чиглэлээр байгуулагдаж байсан бол 2016 оноос эхлэн үйлчлүүлэгчидтэй нэг дороос олон төрлийн мэдээллийг зэрэг авах нөхцөлийг бүрдүүлж виз мэдүүлэх ажлыг хөнгөвчлөх зорилготойгоор Worldwide Visa Consulting Service үйлчилгээний төвөөнийг ажиллаж байна. Манай байгууллага нь Америкийн нэгдсэн улс, Солонгос, Япон, Энэтхэг, Тайван, Тайланд, Канада, Шенгений орнуудад аялал, бизнес хэрэг, эмчилгээ, сургалт талаар зөвлөгөө өгөн баталгаад орчуулгын консулын ярилцлаганд бэлдэх зэрэг олон тарлын үйлчилгээг нэг дороос хүргэдэг. Түүнчлэн Англи, Япон, Хятад, Солонгос, Орос, Франц, Герман зэрэг хамгийн олон хэлээр аялал жуулчлалын болон визний материалыг баталгаа төвшөнд орчуулдаг. Бид дипломат байгууллагын консулын төвшөнд хэрэглэгддэг үг хэллэгээр чанартай бичгийн орчуулга хийх ба үйлчилгээгээ шуурга хүртээмжтэй болон хүүднээс жуулчны уйлралд уртсгасан цагаар онлайн болон урьдчилсан захиалга авч гэрээс чуудангаар таны гэрт хүргэж байна. Мөн таны зорчиж буй улсын орон нутгийн нийслэг, галт тэрэгний тийз борлуулалтын агентуудтай хамтран ажилладаг ба хамгийн хямдар дамжин аялах боломжийг та бүхэнд олгож байна. Дэлхийн 22,000 зочид буудлын олон улсын сүлжээнээс таны төсөвт тохируулах 1-5 одтой буудал, мотел, хостел болон гүйс таасад өрөө захиулж өгөх бөгөөд таны аялын төлөвлөгөө, нислэгийн хуваарийн өөрчлөлтөд нийцүүлэн захиалгыг хадгалах, сунгах, өөрчлөх үйлчилгээг үзүүлдэг. Түүнчлэн төлбөрийн хамгийн олон хэлбэр болох буудал очиж төлөв, урьдчилж төлөв, хэсэгчлэн төлөв зэрэг аль ч нөхцлөөр таны нөхцөл байдлыг зөвлөн захиалах хийж байна. Нийслэлийн хэрэглэгчдийн найдвартай түнш Worldwide Visa Consulting Service нь уулуурхай хөнгөн үйлдвэр яам, хүнсгүдэ аж ахуй хөнгөн үйлдвэр яам, нийгэм хамгаалалт хөтөлбөр яам, Монголын цахилгаан холбоо MCS, Говь Маг, Mobicom, оюу толгой Max, 3-4-р цахилгаан станц, Багнуур хурд групп зэрэг томоохон компаниудын гадаад томилолт ажил хэргийн уулзалт, гадаад сургалтын визний асуудлыг гэрээгээр гүйцэтгэж явах хэмжээлэхэд таатай. Та цаг зав хэмнэн хамгийн олон орны визний үйлчилгээг нэг дороос мэргэжлийн төвшөнд авах хүсч байвал тус төвийн үйлчилгээний 75 дугаар залгон дэлгэрэнгүй мэдээлэл аваарай. Та бидний хизээний танил болоод байгаа хямд өнөргөн сонголт чанарыг танд санал болгодог гутал нуур дэлгүүрт зуны шин бараа ирлээ. Онцлон дуулахад хүүхдийн баяр тохиож байгаа энэ үед гутал нуур дэлгүүр хүүхдийн тоглоомын дасгал шинээр нэгээд байгаа тул бяцхан урсаа баярлуулах бэлгээж мөн эндээс худалдаа авах боломжтой болжээ. Хүүхдүүдийн хамгийн дуртай сүүлийн тренд болсон тобот роботын бүх загвар мөн тритон загварууд байгаа бол шинээр гарч байгаа тобот 2-ын загваруудыг ч бас худалдаалж байгаагаараа давуу талтай. Мөн хүүхдийн бид зүрх нөлөөгүй эрүүл аюулгүй эко модон эвлүүлдэг тоглоом машин дуу гардаг дотор нь гараа хийж тоглодог динозаврын толгоон хэлбэртэй тоглоом шүхэр усан буу хүүхэлдээ эвлүүлдэг тоглоом зэрэг охид хүүхдүүд өгөх тохиромжтой бэлгэний өргөн сонголтыг санал болгож байна. Эрэгтэй эмэгтэй том хүмүүс санал болгоход зуны арьсан төрөл бүрийн загвартай сандал, Adidas, Nike, Timberland брэнд эрэгтэй углааш, охид бүсгүүчүүдийн үйсэн ултай, өсгийгүй арьсан углааш гэх мэт шинээр ирсэн сандалнууд 20,000-аас 55,000 төгрөгийн хооронд худалдаалагдаж байна. Харин охидын Frozen балерина 28,000, охид өхөнгүүдийн сандал 15,000 ба 25-аас 36 хүртэлх размерын сонголт бий. Primark брендийн Memory Foam буюу зөөлөвчтэй ултай, үйсэн ултай, хөмсгөд хөлт хөнгөн маш эвтэйхэн спорт жишг ердөө 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Харин та бидний сайн танил Uniqlo брендийн эмэгтэй балерина хар шаргууны сонголттойгоор 20,000 төгрөг ба размер бий. Juicy Couture брендийн төрөл бүрийн өнгөтэй хамбан материалтай эрэгтэй эмэгтэй бүүцнүүд ирээд байгаа бол Skechers-ын чиг татахгүй хөлт хөнгөн үйсэн ултай бүүцнүүдийг хосороо хослож өмсгөх тохируулан өнгө загвар размерын өргөн сонголттойгоор 55,000 төгрөгөөр худалдаалж байна. Харин Nike-ийн угаалгын машинд ч угааж цэвэрлэх боломжтой спорт хөнгөн бүүцнүүд 25,000, үзэгчдийн дунд граммын пүүс хэмээн нэрлэгддэг маш хөнгөн бүүцнүүд 55,000 төгрөгөөр худалдаалагдаж байна. Төфөлнүүд 25,000 төгрөгөөр худалдаалагдаж байгаа л зарим нэр төрлийн бараа 5-аас 10,000 төгрөг болтлоо хямдарчээ. Та ирээд үзэхэд итгэмээргүй хямд олон загвар та бүхний хүлээж авах болно. Зурганд ороогүй маш олон хямдралтай бараа бүтээгдэхүүн байгаа тул өөрийн биеэр очиж үзхийг урьж байна. Гутал мөр дэлгүүр нь 7 хоног бүрийн 7 өдөр өглөө 10 цагаас оройн 21 цаг хүртэл ажиллаж байна. Хаяг 3-4 дугаар хорооллын Тумбааш дэлгүүрийн замын эсрэг талд Spark Two-ийн 1-р давхарт байрлаж байна.
I got a fauna in my grip, couple shorties in my bed today. Johnny take a hit. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тооноц цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвгдээдсэн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй хамгийн бат үг чанартай эдийн засгийн хувьд хэмнэлттэй мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Монголчууд эрдэд угаа цагаас эхлэн тооноц цагаан гэртээ аж төрөн амьдарсаар ирсэн нь өвгдээдсэн минь ахуйн соёл уламжлалтай нэн холбоотой. Даяаршиж буй өнөөгийн нийгэм нүүдлийн соёл иргэншлээ суурин соёлд дасан амьдарч байгаа иргэдийн хувьд тоглог фалкон байшин амьдрахыг түлхүү анхаардаг болсон нь 21-р зууны монголчуудын сонголт болж ирээд байна. Мод бол экологийн цэвэр бүтээгдэхүүн. Гадаад орчноос халуун хүйтэн агаарыг тусгаарладаг байгаль орчинд ээлтэй хамгийн бат үг чанартай эдийн засгийн хувьд хэмнэлттэй мөн түүчлэн дуу чимээ тусгаарладаг бүтээгдэхүүн. Энчүүдээс Улаанбаатар хотод үйл ажиллагаа явуулж байгаа олон жилийн арвин туршлагатай дорны мөнгө нар хувьцаат компани монголчууд та бүхэндээ зориулж таны таалалд нийцүүлэн орчин үеийн барилгын өргөн сонголттой дизайн шийдлээр та бүхэнд модон фалкон байшин барьж өгч үйлчилж байна. Эрүүл төгс амьдралыг та бүхэн цогцлоож гэр бүлийнхэн халуун дулаан уур амьсгалтай орчныг бүрдүүлэхийг хүсвэл дорны мөнгө нар хувьцаат компанид хандаарай. Танаа гэр бүлийн маргалдахад хэн дийлдэг вэ? Сансах дуртай хөгжим юу вэ? Амьд хөгжим. Дэлхийн аврах шалралт тэмцээнд аль бас төрөл гэж бодож байна? Герман. Франц. Хамгийн дуртай өнгө юу вэ? Цагаан. Хамгийн дуртай улирал юу вэ? Зоо. Хамгийн дуртай үнэр юу вэ? Борооны дараах. Танаа гэр бүлийн хамгийн дуртай баяр юу вэ? Шинэ жил. Танаа нөхрийн хамгийн дуртай хоол юу вэ? Соёо. Солонгос хол. Тэгвэл хамгийн сайн тоосрогч ямар тоосрогч вэ? Мэдээж торнадо. Торнадо. Нөгөө сайлхилөө шуурганы нэртэй тоосогч юу лээ? Мэдээж торнадо. Мэдээж торнадо. Торнадо. Tornado. Бүх төрлийн захиргаан аваад торнадо тоосорч бэлгэнд. Бүх барааг өөний үнээр. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bogus Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Хаврын улирал бүсгүүчүүд бидний арьс онцгой арчилгааг шаардаж эхэлдэг. Яг энэ цаг үед арьсаа хамгаалах, нүхэн сэргээх, түлжүүлэх, арьс арчилгааны хамгийн сайн бүтээгдэхүүнийг гэрч хайж байгаа бүсгүүчүүдтэй Bogus Cosmetics-ийн арьс арчилгааны комыг санал болгож байна. Тус компани хамт олон дэлхийд өрсөлдөх Монгол брендийн бүтээгдэхүүнээ бүсгүй танд мэдрүүлэх гэж 30% хямдруулсан байгаа учраас энэ боломжийг бүү алдаарай. Та хямдралтай үнээр худалдаа авалтаа хийгээ зогсохгүй, зөвхөн танд зориулсан арьс арчилгааны зөвлөгөөг үн төлбөргүй аваарай. Bogus Cosmetics компани 1998 оноос Японы Octar Солонгосын Beauty коллегийн Францын Micalif зэрэг дэлхийн брендийг оруулж ирэн хэрэглэгчдэд хүргэсээр ирсэн ба 20 гаруй жилийн туршид хоримтлуулсан туршлага мэдлэг дээр үндэслэн бүгд найрамдах Солонгос улс, Япон, Францын гоо сайхны эрдэм шинжилгээний хүрээлэнгүүдтэй хамтран Bogus Монгол брендийг гаргаа аваад байна. Монгол дураадаг байгалийн зэрлэг сүд өвс яргуй хөвд чацарган зэрэг ургамлын хандыг нано технологиор боловсруулан бүтээгдэхүүний найрлаганд оруулж хэрэглэдэг учраас эдгээр зэрлэг ургамлын
амин дэм, идэвхит найрлага, эмчилгээний чанартай, хатуу ширүүн уур амьсгал тэсвэртэй байдал нь Монгол хүний арьсанд төгс-зөгсөж, таны арьсанд усаагаар мэд дутагдаж байсан хэрэгцээг бодитоор нөхөх боломжтой боллоо. Bosch Cosmetics нь чийгшүүлэгч, сүн шингэн, өдөр шөнийн тос, тосон ингэсэг, гарын тос гэсэн иж бүрдлүүдээс бүрдэж байна. Bosch Cosmetics онцгой тансаг өнөртөнд дурлагч нартаа зориулан богеми шилэн хоргонд цэвэр байгалийн гаралтай охиор Natural Handmade парфюмыг бүтээсэн байна. Bosch цуврал сүрчг нь гэр бүлийн бүх гишүүдэд зориулагдсан бөгөөд ямар ч насны айлч хүйсний хүмүүс хэрэглэхэд тохиромжтой тул та өөрт таалагдах өнөртөнд сонгоорой. Дэлхийд өрсөлдөх Монгол брэнд Bosch Cosmetics танд мэдрүүлэх гэж 30% хямдрууллаа. Үзэгчтэй бид Монгол Солонгосын хамтарсан AMJILTIIN Remicon компани бетон зургийн үйлдвэрийн байран дээр хурж ирээд мэдээллийг хүргэх гэж байна. За тус үйлдвэрийн тухайд онцлог давуу тал маш олонтой үйлдвэр байгаа. AMJILTIIN Remicon компани нь бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн иж бүрэн автомат үйлдвэрийн өөр ингэсэн байртай. Мэдээж дэлхийн олон улсын чанар стандартад нийцсэн барилгын бүтээгдэхүүнийг та бүхэнд нийлүүлж байгаамаа. AMJILTIIN Remicon компани 2012 онд байгуулагдсан гадаад худалдаа барилгын салбарт үйл ажиллагаагаа өргөжүүлж жилд 15,000 м3-ээс дээш бетон үйлдвэрлэдэг манай улсын шилдэг 25 үйлдвэрийн нэг болоод байна. AMJILTIIN Remicon компани нийлүүлж байгаа бетон зурмаг нь дэлхийн чанарын стандартын үзүүлэлт болдог ISO 9001 байгаль орчинд хор нөлөөгөөг батлах ISO 14001 чанарын үзүүлэлтүүдийг ханган Монгол улсын MNS 1185-98 стандартаар үйлдвэрлэн үйлдвэрийн лабораторийн туршилтын үр дүнгээр батлагдсан нийлүүлэгддэг гэдгээрээ давуу талтай. Бүгд найрамдах Солонгос улсаас оруулж ирсэн сүүлийн үеийн дэвшилтэй технологи бүхий бүрэн автоматжсан цагт 160 м3 бетон зурмаг үйлдвэрлэх хүчин чадал бүхий ч бүрэн үйлдвэр бөгөөд чанарын дотоод хяналтын лаборатори болон явуулын лаборатори нь бетон зурмагийн түүхийд материал шинжилгээ хийж зурмагаас дээж авч лабораторид өдөр бүр шалгаж чанарын хяналтыг тогтмол хийхээс гадна хөндлөнгийн хяналтанд хууль журмын дагуу хамрагдаж холбогдох байгууллагаас тохирлын гэрчлэгийг авдаг тул хэрэглэгчдийн итгэлийг даасан найдвартай түнш болоод байна. Монгол улсын MNS стандартад нийцсэн B10-аас B35 анги буюу M150-аас M450 марктай бетон зурмаг үйлдвэрлэдэг ба амгалан дулааны цахилгаан станц, 3 дугаар цахилгаан станцын өргөдлийн ажил, ууган гэгийн хотхон, Sakura компани офисын барилга, эрчим сүлжээг зам компани Parkside хотхны барилга, Park Villa төслийн барилга, NCT Group-ийн River Garden төсөл, Times Square Garden City зэрэг төсөл болон томоохон ажлуудыг хийж гүйцэтгэж байгаагийн зэрэгцээ нийгмийн хариуцлага ухамсарлан хүмүүлхийн улсад гар бие идэвхтэй оролцдог хамт олон билээ. Бид тээврийн асуудлыг бүрэн шийдэж чадсанаар зогсолт саадал гарахгүй байх нөхцөлийг бүрдүүлэн цагт 180 м3 бетон зургийг 37, 42, 55 м хүртэл зайд шахах хүчин чадалтай шахагч машинаар дүүргэлт хийж гүйцэтгэж байна. Өнөөдрийн байдлаар барилгын салбарын өртгөн үндсэн ба туслах материалын үнийн өсөлтөөс шууд хамааралтай болсон ба үйл хөдлөх хөрөнгийн үнд нөлөөлж байгаа учраас захиалагч барилга угсралтын компаниудын зардал нэмэгдэж байна. Бид энэхүү өртөг зардлыг багасгах зорилгоор танай байгууллагатай хамтран ажиллахад баяртай байгаа бөгөөд зөвхөн танд зориулсан үнийн уян хатан саналыг тавьж байна. Манайхтай хамтарч ажилласнаар таны нэр хүнд ашиг орлого борлуулалт өссөн сэтгэл хангалуун үлдэх болно гэдэгт итгэлтэй байна. Үзэгчтэй охин амны орон сууц бариулахаар төлөвлөж байгаа анхаарлаа хандуулаарай. iHouse компани Оросын улбаны улсын барилгын материалуудыг ашиглан таны таалалд нийцүүлэн амны орон сууцуудыг барьж гүйцэтгэж байна. Үүнд Canad House, Тоосон House, Mark Euro Block House, бетон каркастай болон бүрэн цутгамал хаус барьж үйлчилж байна. Та эдгээр хаусаас өөр тохирох сонголтоо хийхээс гадна жилийн 4 улиралд амьдрах боломжтой, зүслэнгийн байшингуудаач мөн бариулах боломжтой. iHouse компани барилгын мэрэгжлийн дадлаг туршлагатай баг хамт олон таны хийц загвар дизайны дагуу зуны болон жилийн 4 улиралд амьдрах боломжтой хаусыг богино хугацаанд маш боломжийн үнээр барьж өгч үйлчилж байгааг танилцуулъя. Эдний компани улирал харгалзахгүйгээр байшин хаусуудыг барьж өгдөг ба таны 5 дахьтай амьдрахад шаардлагатай ус дулаан, бохрын асуудал, халаалт зэргийг бүгдийг шийдэж өгдөг. Захиалагч өөрийн хүссэн өнгө загвараараа өөрийн эзэмшил газар дээрээ захиалга өгөн бариулах боломжтой юм а. iHouse компани барилгын олон бригад нэгэн зэрэг ажилладаг учраас хүлээлт үүсгэлгүй захиалга өгсөн даруйд барилгын ажлыг хийж эхлүүлдэг гэдгээрээ онцлог. Барилгын материалын хувьд сүүлийн үеийн чанартай гэсэн болгоныг ашиглан хаусаа барьдаг бол Оросын улбаны улсад үйлдвэрлэгдсэн гал тэсвэртэй шилэн хөвөн болон эрдэст хөвөнгөөр дулаалгаа хийдэг.
Үүдний гол хаалга нь Монголд үйлдвэрлэж байгаа Солонгос технологийн листэн хаалгатай, баркетын шалтай, өрөөнүүдийн хаалга нь цэвэр модоор хийгдсэн учраас хүний бие эрүүл мэндэд сөрөг нөлөөгүй. Тиймээс үзэгч та бүхнийг iHouse компаниар амьдрах хаусаа бариулахыг санал болгож байна. iHouse компани үйл ажиллагаагаа өргөжүүлэн Оросын холбооны улсаас чанартай барилгын материалыг оруулж ирэн худалдаалж эхэллээ. Та бүхэн чанартай барилгын материал худалдаж авах шаардлагатай байвал мөн iHouse компани барьсан байшингийн загварыг үзэж сонирхохыг хүсвэл гурвалжингийн гүр даваад байрладаг Big барилгын материалын төвийн B зал 24 тоотод байрлаж байна. Мэргэжлийн боловсролын салбарт 10 жилийн туршлагатай 2015 оны боловсролын топ 50 байгууллагын нэг. 2015-2016 оны хэрэглэгчдийн итгэмжит шилдэг шилдэг байгууллага чухал амжилт сургалтын төв Монголын хөдөлмөрийн зах зээлд эрэлттэй байгаа дараах мэргэжлүүдээр элсэлт авч байна. Үүнд өсчин, оосайхан, тогооч, талх нарийн бов, ойдолчин, хийм ба цахилгаан гагнуур, хөдөлмөрийн аюулгүй байдал, эрүүл ахуйн ажилтан, хүнд машин механизмын оператор, нягтлан бодох, нярав, худалдагч, газ, оосайхны шивээс, мейкап, маникюр, компьютер график, дизайн, хүний нөөц, албан хэрэг хөтлөлт, автын цахилгаан засвар, гар утас засвар зэрэг мэргэжлүүдээр 1 сар, 3 сар, 6 сар, 1 жилийн ангиудаа элсэлт авч байна. Үсчин гоо сайхан маникюр, үсчин маникюр зэрэг хосолсон ангид суралцаж мөнгөө цаг заваа хэмнээрэй. Тогоочийн сургалт маань 60 гаруй нэр төрлийн Аз, Монгол, Европ хоолыг уламжлалт болон орчин үеийн технологи арга ажиллагааны дагуу мэдлэг ур чадвар хандлагыг эзэмшүүлж чадамжтай тогоочрыг бэлтгэж байна. За манай сургалтын төв нь Үсчингийн 2 ангитай, Агсан шат, Анхан шат гэсэн 2 анги байгаа. За Анхан шатандаа бол бид нэр эрэгтэй эмэгтэй тайралтууд, буржгар шулуун будаг, тэжээлийн тус гэсэн Үсчингийн анхан шатны хичээлүүдийг заадаг бол Агсан шатандаа харилцааны соёл, гоо зүүн соёл, хувийн соёл, багаар ажиллах соёл, үйлчлэлийн соёлыг их заагаад, за буржгар шулуун юмныхаа дижитал хийм, за тэгээ будаг, будгийн код гаргах, гоёлын засалтууд, өс шүлжээс нөө залгаанууд гэх мэтчлэн хичээл заадаг. Чухал амт сургалтын төвийн гагнуураа ангид суралцж байгаа. Гагнуураа анги маань хийм болон захлаан гагнуураар хоссон мэрэгчлээ. Тэгвэл энэ нь болохоор ажлын байран дээр гарахад бол боломжийн өөрийн дадлахын байртай. Манай сургалтын төвд суралцсанаар танд дараах давуу талуудыг олгож байна. Өглөө, өдөр, орой хичээлийн цагийн сонголттой. Сургалтын материаллаг базаар 100% хангана. Суралцж төгсөөд ажлын байранд зуушлуулах боломжтой. Хэрв та дараах мэргэжлүүдээр 30-аас 40% хямдралтай үнээр суралцаж чадварлаг мэргэжилтэн болохыг хүсч байвал манай сургалтын төвийг зориорой. Манай хаяг 1-р салбар Баян бүрдийн тойргийн ард өөрийн байр, 2-р салбар 3-4-р хороолол ахуйн үйлчилгээний төвийн замын урд Косо төв, 3-р салбар Сансрын шатгон түгээх станцын ард Ундран плаза төвийн 6-р давхар, 4-р салбар Багшийн дээдийн замын урд UBH төвийн 10-р давхарт. Сүүлийн үед хүмүүс хорт зуршил буюу танхинаас гарах чин хүсэлтэй болсон гэсэн хэдий ч амьдрал дээр хэрэгжүүлж чадахгүй үргэлжлүүлэн татсаар байдаг. Бид нэвтрүүлгээрээ танхинаас гаргах лазер амжилгээ хийдэг софт лазер амжилгийг танилцуулж байна. Софт лазер амжилг нь 2009 оноос хойш үйл ажиллагаагаа явуулж байгаа бөгөөд тамхинаас гаргах лазер амжилгээ, лазер зүүн амжилгээ, андуулаас амжилгаануудыг хийдэг. Тамхинаас гаргах лазер амжилгийг танд дэлгэрэнгүй танилцуулъя. Энэхүү амжилгээ нь Герман улсын технологиор хүний бие дээр байдаг биологийн идэвхтэй зэг буюу чих, гар, хөл, хүзүүн дээр байдаг зэгүүдийг сонгон хүний биед байгаа нэхэлт үүсгдэг бодис болох никотиныг биенээс гадагшлуулдаг. Ингэснээр нэхэлт байхгүй болж тамхинаас авах таашаал буурснаар тамхинаас гардаг байна. Тухайн хүн маань үнэхээр тамхинаас гарыг гэсэн хүсэлтэй байгаа эмчилгээнд орох юм бол эмчилгээ бол тухайн хүндээ 100% үр дүнг үзүүлж чаддаг. Эмчилгээний давуу тал нь ямар нэгэн өвдөлт үүсгэдэггүй зөөлөн лазер ашигладаг учраас зөвхөн гэрлийн үйлчилгээг цэгүүдэд үзүүлдэг. Тийм учраас ямар нэгэн өвдөлт эднэр байхгүй. Эмчилгээг бол нэг удаа хийхэд хангалттай байдаг. Эмчилгээний үргэлжлэх хугацаа 34-ээс 45 минут үргэлжилнэ. Хүний биеийн дээрх биологийн идэвхт цэгүүд насан туршид өөрчлөгдөхгүйгээр байрладаг тул эмчилгээ илгэж байгаа хүн маань хэдэн жил тамхи татсан, өдөрт хэдэн ширхэг
эмчилгээг татдаг. Насгүйс нь хамааралгүйгээр эмчилгээ яг адилхан үр дүнгээ өгдөг байна. Тиймээс би олон жил тамхи татсан эсвэл өдөрт олон ширхэг тамхи татдаг. Надад нөлөөлөх болов уу гэж санаа зовох шаардлагагүй. Тамхинаас гаргах лазер эмчилгээ хийлгэж тамхинаас гарах бүрэн боломжтой. Мөн Герман эрдэмтдийн бүтээсэн лазер зүүн эмчилгээний аппаратаар нойргуудал, стресс, нуруу, үе мөчний эмгэгүүдийг өндөр үр дүнтэй эмчилж байна. Софт лазер эмнэлгийн хаяг Сүхбаатарын талбайгаас урагш яваад Төв намын сангийн урд байрлах 3 гал офис төвийн 4 давхарт 403 тоотод байрлаж байна. Утас 7011 43 61.